Манайх 1000 ангилсан махны газар байгаа. Тэгээ бид нар өнөөдөр эрчимцэн мал аж ахуйд суурилсан ангилсан мах үйлдвэрлэл худалдааны 1000 төслөө танилцуулж байгаа. Бид нар энэ төсөл дээр 2017 оноос хойш ажилласан байгаа. 2020 онд Улаанбаатар хотод 1000 брендийг хөгжүүлээд ингээ явж байгаа. Өнөөдөр бид нар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хүсэж байгаа. Энэ хөрөнгө оруулалтаараа бид нар өөрсдөө манай одоо хэрэглэгч харилцагч нартаа зориулаад найдвартай, эрүүл чанартай хүнсийг нийлүүлэх зорилгоор санхүүжилт хүсэж явж байгаа. Тэгээд энэ төслөө бид нар бас тодорхой хэмжээнд төртөөгөө хамтарсан, орон нутгатайгаа хамтарсан, малчид нөхөрлөл хоршоотойгоо хамтарсан байдлаар юм кластер системийг хөгжүүлэх, хамтран ажиллах ийм зорилгоор төслөө танилцуулсан байгаа. Ер нь бол Монгол улсын гол салбар бол хөдөөж хүн салбар. Тэгэхээр энэ хөдөөж хүн салбарт илүү нэмэн өртөг шингэсэн нөгөө талаараа эрүүл буюу эмийн үлдэгдэлгүй тий одоо сүлүүд яриад байгаа шүү дээ антибиотикийн үлдэгдэлгүй малын мах гэдэг. Тэгэхээр зэрэг махыг зөвхөн одоо яа гэдэг уламжлалт аргаар бэлтгэхээс гадна одоо Монгол улсын стандарт байна, олон улсын стандартууд байна. Тэр хүрээнд илүү махыг ангилж хэрэглэдэг. Ер нь бол ирж байгаа цаг бол ангилсан мах л байгаа л да. Тэгэхээр зэрэг бид нар махаа илүү ангилж хэрэглэгчтэй хүргэх одоо тоолол ресторан байгууллагууд байна. Айл өрхүүдийн хэрэгцээ шаардлага байна. Тэдэртэй зориулаад илүү юм чанартай махыг гарал үүсэл тодорхойгоос гадна ийм найдвартай юм хүнс бол хүмүүс хэрэглэх юм хэрэгцээ шаардлага байгаа. Тэгэхээр зэрэг энд нь тодорхой хэмжээнд манай төсөл багахан ч гэсэн хувь нэмэр оруулах юм төсөл байгаа. Бид нар бол нэг 700 гаруй сая төгрөгийн юм төсөл хэрэгжүүлж байгаа. Үүнийхээ 300 сая төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлээс хүсэлт байгаа. Тэрний юу нэхэр зэрэг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар тулгамдж байгаа хэд хэдэн асуудал байгаа. Нэг нь болохоор зэрэг бага хүүтэй, доктортой юм санхүүжилт байгаа. Нөгөө талдаа бид нар санхүүжилтаараа юу хийх вэхээр зөвхөн энэ эрчимцэн мал аж ахуйдад зориулаад мал худалдаа авах эрчимцэн мал аж ахуйгаа байгуулахад зарцуулна. Тэрнээс хашаа хороож эзэм эрчимцэн мал аж ахуй бэрэмрэлтэй холбоотой зардлуудыг манайхаа өөрсдөө гаргаж явах юм байна. Сонгон шалралтанд бол айхтар хүндрэлтэй зүйл байгаагүй. Гэхдээ зүгээр бидэрт бол цаг хугацааны хувьд бол бас энийг удаан хүлээлээ анх удаа төсөл өгч байна. Тэгээд ер нь бол одоо яадгийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нарт чинь санхүүгийн юм одоо их усэр маш чухал байдаг. Бид нар бол 17 онд энэ төслийг боловсруулсан. 17 оноос хойш тасралтгүй явж хагаад тодорхой өөрсдийнхөө одоо яадгийн өөрсдөө шалтгааллах бүх хөрөнгө оруулалтыг хийгээд үйл ажиллагаа тодорхой түвшинд гаргаад өнөөдөр бид нар хүсэлтээ өгөөд танилцуулаа явж байгаа.